2019 салбарын улмаас эдийн засаг хүндэрсэн энэ үед нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдсэн нь олон нийтийг бухимдуулж байгаа. Тэгвэл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, Монголын үйлдвэрчин эвлэлийн холбоо, ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоод гурван талт уулзалтыг зохион байгуулжээ. Уулзалтаар нийгмийн даатгалын шин багц хуулиуд батлагдах хүртэл энэ оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн ажил олгогч ажилтны тус бүр 1% нэмэгдлийг түр царцаах шийдвэрийг засгийн газар улсын хурлд өргөн мэдүүлэхээр болжээ. Манай улс 2017 онд олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрт хамрагдахдаа нийгмийн даатгалын шимтгэлийг 3 жилийн хугацаанд 5% нэмэгдүүлэхээр холбогдох хувьд нэмэлт өөрчлөлт оруулсан юм а. Тухайлбал 2018 онд ажил олгогч ажилтны тус бүр 1 буюу нийтдээ 2%, 2019 онд ажилтны ажил олгогч тус бүр 1.5% буюу 1%, 2020 онд мөн тус бүр 1 буюу нийтдээ 2% нэмэгдүүлэхээр тогтсон юм а. 2020 онд ковидын нөхцөл байдлаас шалтгаалan 2% нэмэгдлийг энэ оны 1-р сараас нэмэгдүүлэх шийдвэр гарсан. Тэгвэл энэ оны 1-р сарын 1-ээс төрийн байгууллага төрийн болон орон нутгийн өмчөд түүний оролцоотой хууль итгэхэд түмэнд ажиллаж байгаа даатгуулагчид цалингаас 1% шимтгэлийг нэмэгдүүлэн төлж байгаа юм. Харин хувийн хвшлийн аж ахуйн нэгж байгууллага хувьд нийгмийн даатгалын шимтгэлийн нэмэгдэл 7-р сарын 1-ээс үйлчилж эхлэх юм. Тэгвэл энэхүү шийдвэр нь эрэгтэй алгачилж байгаагаас өөрчлөлгүй их тайлбарууд ч тагалдж эхлэад байна. Тэгэхээр энэ төрийн аль буюу одоо төсөвт байгууллага, за орон нутгийн өмчөд одоо байгууллагууд, төрийн өмчөд одоо үйлдвэрийн газрууд бол бас олон тооны олон мянган хүмүүс ажиллаж байгаа. Тэгээ энэ хүрээнд бол манай боловсрол, эрүүл мэндийн салбар, соёл урлагийн салбар гэдэг төсвөөс цалинждаг хүмүүсийн хувьд бол нэлээд бухимдалтай. Ягаад гэвэл энэ COVID-19 цар тахлын одоо сөрөг нөлөөлөл бол энэ альч салбарт ялгаагүй нөлөөлж байна. Тэгэхээр энэ асуудлыг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо бол энэ үндсэн хуулиар зөрчсөн юм зохицуулт байна гэж бас үзэж байна. Өөрөөр хэлбэл төрөөс үзүүлэх аливаа ажил үйлчлэгээ бол одоо иргэн хүнд ямар нэгэн ялгааргүйгээр очих ёстой. Хувийн хвшлийн байгууллагад ажиллаж гин үү, төсөвт байгууллагад ажиллаж гин үү, энэ бол хамаахгүй. Тэгэхээр үндсэн хуулиар олгогдсон энэ эрхийг бол одоо зөрчих ийм одоо хуулийн одоо үйлчлэл явагдаж байна. Энэ хүрээнд улсын хурал засгийн газрын одоо бодлого шийдвэрийг эргэн авч үзэх, залруулах, засах одоо ийм шаардлага байна гэдгийг бол бид тавьсан. Нийгмийн даатгалын сан жил бүр 500-аас 600 тэрбум төгрөгийн алдагдалт ажилтдаг. Тэгвэл энэ алдагдлыг татварлагчдын буюу төсөв өрөнгөөр нөхч ирсэн. Цаашид уг сангийн тогтолцоог суурээр нь өөрчлөхгүй бол цоорхоос ав шиг алдагдалт ажилтдаг энэ байдал өөрчлөгдөх хэрэггүй байнамаа. Иргэдийн хувьд төлсөн шимтгэлийнхээ үр шимийг хүртэж чаддаггүй учраас үр хөвгөдтэй өвлөгддөг хоромтлын суртаа тэтгэврийн тогтолцоо бий болгохыг шаардах болоод байна. За хэрвээ нийгмийн даатгалын шимтгэлийг иргэд